За сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Уулын дугуйн олон улсын Mongolia Bike Challenge нуралдааны 2 дахь өдрийн гараа эхлэх гэж байна. Ингээд өнөөдрийн нэвтрүүлгийг би Mongolia Bike Challenge уулын дугуйн нуралдааныг зохион байгуулж байгаа Алдартай хамт тайлбарлах гэж байна. Тэгэхээр одоо Алдар энэ өдөр бид нэр Дундгов аймгийн Хулд сумын нутгаас Үлзит сумын Цагаан суур гэмих газар руу болсон 2 дахь өдрийн уралдааны талаар бидэнд товч танилцуулна. Уралдааны нийт зам бол одоо өнөөдөр 118 км. За одоогийн байдлаар бол яг тамирчид гараанд гарах бэлтгэлээ хийгээд байж байна. Гарааны өмнө бол одоо бүх дугуйчид дугуйгаа шалгах, ус ундаагаа бэлтгэх, за хоойин бэлтгэлүүдэд хангах. За яг гарааны тогтсон цаг дээр бол хоцрохгүй ирсэн байх хэрэгтэй гэдэг учраас энэ бэлтгэл ажлуудыг маш хурд хугацаанд хийгээд одоо бэлэн болох ёстой байт юм аа. За энэ өдрийн уралдааны яг замын хувьд бол энэ говийн таван барааны бас хамгийн хэцүү гараануудын нэг. Замын хувьд бол их тэржигнүүртэй, илстэй тийм замаар явна. Хэдийгээр одоо нэг тийм өндөр уул өксүр газрууд байхгүй ч гэсэн илс тэржигнүүр хоёр төр бол одоо хүмүүсийн нэлээд тамирыг барах тиймэрхүү байдал бол үүсэндээ хэмтэр. За одоо тамирчид гараанаас гарахад бэлэн болж байна. За гарлаа. За тэгэхээр ер нь тамирчид яг энэ гараанаас гарах хурд ойролцоогоор хэдэн километр цагийн хурдтай гарч байна вэ? За яг уулын дууны онцлог нь болохоор тамирчид гараанаас хэдий ч нэ хурдан гарна төдий ч нэ байрлалаа сайн байрлуудыг эзэлдэг болохоор яг гараан дээрээс өрсөлдөлтөө эхэлнэ. Тэгээд яг энэ гараан дээрээс гарсан байрлалаараа энэ гарсан байрлалаа хадгалаад тэгээд явчих юм бол цаашдаа нөгөө тамирчдын хувийн амжилтанд төдий ч нэ нөлөөлтийн тийм учраас гараан дээр бол одоо 40 50 мил за 60 мил чүрх за уруу газрууд дээр бол 70 мил чүрх тийм нөхцөл байдал үүсэн. Тэгээд аюултай нөхцөл байдал ч үүсдэг. Хамгийн өрсөлдөөнтэй хэсгүүдийн нэг байна. Одоо энэ дөрөвлөл энэ дугуйн уралдаан маань бол бүөн гараатай гэж байгаа тийм ээ. Барайг яаж барьж байгаа вэ? За барайг бол яг одоо бид нар бол цаг таргаад өгцсөн байгаа. Тэгээ яг гараанаас гарахд цаг дараад ороход цаг дарж байгаа. Одоо дундын одоо ямар нэгэн байдлаар одоо саатах матах саатлыг бол тамирчид өөрсдөө хариуцж байгаа. Хэрвээ уралдаанаас хасагдсан тохиолдолд торгуулийн цагууд авна. За ямар нэгэн техникийн тусалцаа авсан цагт тохиол мөн торгуулийн цагууд авч байгаа. Тэгэхээр дуушд бол яг өөрсдийнхөө хувийн бэлтгэлийг л маш сайн хангаж уралдаанд оролцох юм шаардлагыг тавьж байгаа юм аа. Энэ Үлзит Дундговын Хулд сумын нутгаас Үлзитийн Цагаан суврыг хүртэлх энэ хэсэг барай бол ер нь хэр зэрэг хүндрэлтэй одоо барайнд тооцогдох вэ? Энэ 10 гараа барайнаас. За яг энэ говийн 5 гараан дотор бол говийн ер нь бас хамгийн хэцүү гараануудын нэг. Гэхдээ тамирчид бол өнөөдөр яагаад хэцүү гэдэг юм бэ гэхээр өчигдөр эдгээр чинь 101 км явчихсан. А тэгэхээр өнөөдөр бол биймээ бас жоохон эхний нэг 40-50 км бол мэдээж бие халтал бол тамирчдад бол зөв хэмжээний бас асуудлууд үүсэх тийм магадлал бол байгаа. За энэ харагдж байгаа бол бас их сонирхолтой санагдаж байна л да. Энэ дугуйн талаар. Тэгээ энэ тандем гэдэг хос дугуй байгаа маа. Тэгээд энэ яг хуу энэ удаа анх удаага ганцхан дугуй орж байгаа. Тэгээд дараа жилээс бол энэ тандем бол нэг энэ Mongolia Bike Challenge уралдааны бас нэг том одоо категори нэг болоод олон тандем дугуйчд ирэх бахаа гэж бодож байгаа. За дугуйны эвдрэл гэмтлийг засварын групп дагаж явах уу эсвэл өөрсдөө хариуцах уу? За яг уралдааны үед бол бид нар бол засварыг бол зөвхөн тамирчид хариуцсан. А яг кемп дээр ирдсэн одоо уралдааны дараа барай хийсэн тамирчид бол яг дугуй засварын газрууд дээр ирээд засвараа хийлгээд үйлчлэгийг аваад явчихна. Өөрөлдөл энэ дугуй уралдааны дүрмээс бас товч тайлбарласан л да өчигдрийн нэвтрүүлэг дээр та бас чихэн нэмээд тайлбарлах юм зүйл байна уу? За өчигдөр бол ерөнхийдөө ер нь тодорхой тайлбарлалцчих шиг болсон. Тэгээд уралдааны журам бол нилээ хатуу журам тамирчдын яг л хувийн өөрсдийн одоо сахилгын баттай холбоотой юмнууд байгаа. Цагаасаа хоцорч болохгүй. За мэдээж одоо энэ олон өдрийн уралдаан болж байгаа учраас тамирчид одоо өөрсдийнхээ дугуйг яг хэвийн байдалд байлгах өөрөө одоо дугуйгаа хайрлж явах тийм ээ. Одоо хамгийн гол нь уруу газар хит хурдтай орж ирснээс болоод одоо дугуй муугаа хаглах тийм тохиолдлууд байдаг. Тэр нь тийм байдлуудыг ерөнхийдөө зэгцлэхийн тулд
уралдааны дүрмийг бол юм хатуу журам тогтоцсон юм аа. Өчигдрийн гараан дээр бол Монголын тамирчид их амжилттай оролцсон. Өнөөдөр ямар шихан байдлаар оролцсон? За, Монголын тамирчид бол яг хөө ер нь засмал замын дугуйчид уулын дугуйгаар анх удаагаа явж байгаа. Гэхдээ энд бол яг хөө сая улсын аврах уулын дугуй улсын аврах төрүүлсэн төгөлтөр гэдэг тамирчи явж байгаа. За, энэ тамирчид бол нэлээ найдлага тавьж байгаа. Өчигдрийн гараан дээр 2 дугаар байранд орж байсан. Өнөөдөр бол өнгөлж явж байгаа дөөрөө бол хоцорчих шиг боллоо шүү дээ. Тийм, дугуй хагарсан байна. Тэгээд бас л энэ дээр бас хариуцлагагүй байдал гарч л байна л да. Запас дугуйгаа бас одоо гүцэд шалгалгүй хийснээс болоод хагархаа дугуй ноцоосор хийсэн тиймэрхүү байдлууд бас гарсан. Тэн дээр тэхэр бүх юм маш сайн шалгаад урд дөрөнд бэлтгээд тэгээд хийгээд явах юм бол энэ уралдаан Монголын багаас найдвар бол байгаа л гэж үзэж байна. За, говийн ер нь гараа ингээд дууслаа гэхэд хангаан гараан дээр гадаадын тамирчид илүү уралдах болов уу, Монголын тамирчид илүү уралдах болов? За, яг уулын дугуун дээр бол уулын дугуй яг хэлэхэд бас хэцүү байна. Ер нь бол гадаадын тамирчид өнгөлнө. Гадаадын тамирчид өнгөлнө. За, энэ бол манай Монголын байк чаленжийн лидер өчтөр одоо эхний гараанд төрүүлээд одоо манай энэ уралдааны бэлэг тэмдэг лидерийн ягаан цамцыг өмсөд явж байна. Мөн өнөөдрийн гараанд бас нэгээр орж ирж байна. Өнөөдрийн гараанд мөн төрүүллээ. Марзио Дехо гэдэг Италийн уулын дугуй аврах тамирчин байгаа. Энэ тамирчин бол үндсэндээ энэ уралдааны ер нь өнгөлөх хамгийн боломжтой тамирчин болоод ирж байгаа юм энэ уралдаан. Энэ 2 дугаар гарааны байдлаас бол. За, энэ 2 дугаар байранд бол Ян Копка гэж Чех улсын тамирчин орж ирж байна. Одоо ингээд Ян Копкатай хийсэн ярилцлагыг сонирхуулъя. Өнөөдрийн уралдааны зам урд өдрийнхаас илүү амар санагдлаа. Зам нь урт боловч хатуу ширүүн зам туулсангүй, салхич мөн хүчтэй байсангүй. Зүгээр гүн элсэнд явах жаахан хэцүү санагдлаа. А дугуйч тусам жоохон ховор байлаа өнөөдөр. Яагаад гэвэл уух ус ундаа илбэг байсантай холбоотой байхаа гэж би бодож байна. За, энэ 3 дугаар байранд бол Адам Оссовский гэж Польш улсын тамирчин орж ирсэн байгаа өнөөдрийн гараанд. За, одоо мөн энэ Польш улсын тамирчин Адам Оссовскийн яриаг тавхан төлөвлөе. Өнөөдрийн уралдааны зам овон товон ихтэй мөн илстэй байлаа. Бид хэдийгээр хурдтай явж байсан боловч уралдааны эцсийн мөч хүртэл тийм ч амар байсангүй. Уралдааны төгсгэлийн шатны зам надад их таалагдлаа. За, энэ бол одоо манай төгөлдөр байна, тийм ээ. Өнөөдөр одоо нөгөө дугуугаа одоо сайн уралдаандаа сайн бэлдэг болмос өнөөдрийн гараанд ингээд 4-р байр руу орчиж байгаа юм байна. За, одоо төгөлдөртэй хийсэн ярилцлагыг бас төлөвлөе. Бид зам бол нэлээд хүнд дандаа яг элсэн дундур явлаа. За, биний хувьд бол эхний толгойн групт 6 хүнтэй тасарч явж байгаад дугуй хагараад саатаад тэгээд жоохон хойшлоод тэгээд юу нуртлахын хүмүүсийг жоохон урагш нь алдаа тойдлогын группээс монгол залуучуудаас ноцоос дотор хамир гуйж авч ийж тэгэжээж дугуугаа янзлаад тэгээд хойноос нь хүчжиод тэгээд юу нааша явж бас элсэн дунд жоохон хүнд байна. Дугуй юу нэ зуралттай их хүнд байсан. Тэгээд юу нэг ихний хэсэгт нэг жоохон ядарсан. Тэгж байгаа сүүл рүү харин гайгүй сэргээд ихэлсэн. Тэгээд л уртлахын хүмүүсийг барьсааргал өнөөдөр яг 4-өөр орж ирлээ. Өнөөдрийн тэмцээн бол одоо 100 тийм ээ 118 буюу 20 км баг маш хүнд зам байлаа. Тэгээ ялангуяа одоо энэ говийн 5 этапын одоо хамгийн хүнд хамгийн илстэй зам нь гэсэн. Тэгээд одоо энэ замд ингээд уралдахад бол одоо маш хүнд байлаа. Тэгээ манай тамирчдаас одоо залуу тамирчдаас үн бол маш дээгүүр явж байгаа сүултээ буруу замаар ороод ингээд өөрөө ихний 3-т орох юм алдлаа. Боломжоо алдлаа. Тэгээд яг хөө тэгээ бусад тамирчин одоо олон мастер хангаар бүрүүсүрэн тэгээд спортын мастер бас залуу тамирчин мигмар сүрэн бас нэлийн дээгүүр орж ирлээ. Тэгээд яг өнөөдрийн хувь жоохон одоо өнөөдрийн хувь жоохон хүндхэн байлаа манай тамирчид. Тэгээд маргааш дараа дараагийн тэмцээнд одоо улам их амжилттай уралдах байхаа гэдэгт найдаж байна. За, ингээд уулын дугуй олон улсын уралдааны 2-р өдрийн гарааны хөв амжилттай өндөрлөө. Маргашийн гарааны талаар товч танилцуулахгүй. За, маргаш бид нэр цагаан суургаас 70 задгийн гараа 125 км замыг уралдан. За, замын ерөнхий хөдөл бол ерөнхийдөө уруу боловч мөн өнөөдрийн адил элстэй дэрж гүмүртэй тийм замаар уралдан. За,
цогтоо сумаар дайрч гарна. Цогтоо сумынхан сумынхан маань бас юм бэлтгэлтэй байх хэрэгтэй болов уу гэж бодож байна. За ингээд бидний уулын дугуйн олон улсын уралдаан Mongolia Bike Challenge уралдаанаас 9 тойм нэвтрүүлгийн 2 дугаар дугаар өндөрлж байна. Маргааш уулзтлаа баяртай.